Шүн дундын бүжиг. Зохиолч Сэрчингийн өвөр цайх. Зохиолыг уншсан Цэдэн Содномын Зол жаргал. 20 дугаар хэсэг. Хайрт үлдийн нууц ба ариутгагч үр. Дамжингийн эмэлгийн тусгай өрөөний агаар хэвийн бус зузаан ногоон зунгаарлцсан хөгцийн үнэртэй байв. Түүний бие дээрх улаан тууралдууд улам бүр ихсэж, арьс нь хүрэн өнгөтэй хайрсаар хожигдож эхэлсэн ч завиур шаналгаа үгүй байлаа. Харин ч биеийг хөнгөрч, дотроос нь ямар нэгэн чөтгөрлөг хүч түүнийг тэтгэж буй мэт мэдрэмж төрхөн хөгшрөлтийн эсрэг хэрэглэж байсан хүнснийх нь хорлолын тусгал аж. Энэ хайртуулдан зөвхөн арьсны өвчин биш. Харин түүний бие хүн төрлийн урвууг авч мангас болон хувирч буйн гадаа дэлрэл гэж ойлгож болохоор. Түүнд үйлчилж байсан эмч гэнтийн дархны цус харуултаар нас барсныг дамжин сонссон ч энэ нь түүний нууц хүнсийг бэлтгэдэг олон хүүхдийн амиар тоглосон шимэгч хорхой мэт амьдарч буй нүгэлтэн байсныг нь мэдэхгүй. Баасан ламын тарны хүчээр тэрхүү нүгэлтний цогцос орон мөргүй үнс болон хийсэгдсэн нь дамжингийн хорлолын сүлжээний голцыг тасарсан хэрэг. Дамжин охины экватор руу ширтэв. Бяцхан өөр хэвийн амьсгалагч дамжингийн нүдэнд түүний зоог болгосон нялхсын сүнснүүд нэгдсэн, нэг нүд нь ухархаадаа ширэгсэн, урт мөм унжуулсан аимшигт мангас харагдаж байв. Энэ мангас шөнө бүр түүнийг өснөөс нь чирч ногоон шингэн рүү төхөөрөн идэх гэж зовоодог байсан ч бяцхан охин экватороос гарч мангасыг хөөж буй үйл явдал дамжингийн айдас гайхширал хоёрыг зэрэг төрүүлж байлаа. Энэ бол охин амлан мангасыг эргэн ирэхгүй болтол нь хөөс юм. Гэвч мангасыг орхин одох үед шалан дээр үлдсэн ногоон туяатай шингэн зунгаарлцсан зүйл нь өрөөг бүхэлд нь хордуулж байв. Энэ зунгаарлцсан зүйл хорлолын үлдэгдэл бөгөөд цэвэрлэгчдийн хүчээр арилахгүй шалтаагаа таг барьцалджээ. Дамжин ямар муухай хардарч зүудэлвэ хэмээн өөрийгөө тайвшруулахыг хичээсэн ч тэр зүүд биш бодит байдал байсныг ухаарч байв. Түүний ад зэтгэрийн хамгаалалт болох улаан утас тасран алга болсон нь мангас үлдсэн хорлолоо авч одох гэж ирэхэ болоод харин охин өөрийнх нь биеийн эргэн тойронд хуралдаж буй хорлолыг цэвэрлэж эхэлсний дохио аж. Яг тэр агшинд экваторд байсан охин нэгийг ч алдахгүй гэсэн мэт дамжинг анхааралтай ширтэв. Түүний алагнууд буйрынхтай адилхан боронхтой гэрэлтхэн дамжинг дахин цочов. Охин гинэт чангаар амандаа цэвэрл хэмээн тушаах мэд хоолоогоор чаралхад ханан дээрх урдан цэвэрлэгчдийн нацалдоо дийлэхгүй байсан ногоон зунгаарлцсан шингэн тэр чигтээ аажмаар шалнаас тасарч өөрөөний дунд овоож улам зузааран бөмбөлөг гэлбэртэй болж байв. Энд бол мангасын үлдэгдэл бөгөөд тэр зүйл агаараар хөвөхдөө цагаан утаа мэт үзэгдээд айжимдаа замхран алга боллоо. Өрөө бүрэн цэвэрлэгдэж агаар цэлмэг сайхан болсон ч дамжингийн биеэс ялзарсан их хүн өнөр хангалах нь улам бүр тодорхой болжээ. Тэр сая л охиныг энгийн хүүхэд биш, харин түүний хорлолыг ариутгагч гэдгийг ойлгох шиг болов. Энэ охин бол түүнийг муу уулын үрээсэн салгах аврагч биш, харин түүний хорлолыг идэж устгадаг гамшигт хорлолыг ариутгагч байлаа. Охин дамжин руу дахин хараад өөрийнх нь цохиулсан мэт хоолоогоор "Аава, би чинь муухай үнэртэж байна. Надад ариун ус хэрэгтэй байна. Авахгүй бол би хооллох юмгүй болно шүү" хэмээн тушаах мэт өнгөөр жингэнэн хэлэх шиг болов. Энэ үед дамжингийн бие дээр хайрст үлд шатаж буй мэт мэдрэмж төрж үнэрлэхийн эргэн биеэс нь ялзарсан их хүн өнөр ханхалахыг мэдэрлээ. Дамжин экватороос гарч буй охиныг харж байхдаа айдас гайхширал хоёрыг зэрэг мэдэрч байв. Тэр өөрийнх нь муу уулын үр болох хорлолыг иддэг, өөрийг нь хамгаалдаг ариутгагч мэдийн охинд ариун ус хэрхэн олж өгөх талаар бодож эхлэв. Түүний санаанд баасан лам болон готв ламын дөрвөөд тодрон харагдаж, энэ бол зөвхөн мөнгөний асуудал биш, сүнсний тулаан гэдгийг ухаарчээ. Тэр баасан ламын өгсөн аршааныг санахдаа энэ нь охины хүссэн ариун ус байж болох юм гэж таамаглав.
Дамжингийн бие дээрх хайрстүүлд улам бүр зузаарч тэрээр өөрийнхөө хөгшөрдөггүй гэгддэг нууц нь хүнээс гажууд амтан болж буй үннийг хүлээж эхлэв. Тэрээр баасан лам руу явах бодол өвөртлөв. Учир нь тэрээр хүний төрлийн урууг авч чөтгөрлөг шинжрүүгээ орж байгааг анх хэлсэн хүн нь байлаа. Дамжингийн дотор зөрчил улам бүр гүнзгийрч байв. Нэг талаас тэрээр ариун усыг олж охиндоо өгөх шаардлагатай. Учир нь тэр охин түүний аимшигт зүүдийг зогсоож өрөөг нь цэвэрлдэг цорын ганц хүн байв. Нөгөө талаас түүний бие дээрх хайрстүүлд нь хорлолынх нь амьдралыг тэтгэж буйг мэдэрч хүнснийхээ хойноос хорхоосож байлаа. Тэрээр экваторт буй охиноос би өвхийг хүсэхгүй байна. Миний хайрстүүлтийг бүү аваач гэж хэлмээр санагдсан ч хоолойн тог гацчихсан тул хэлж чадахгүй байлаа. Охин дамжин руу нэг хэсэг ширтэж байснаа экватортай буцаж ороод унтчихлаа. Дамжин айж сандарсандаа бугуйндаа байсан улаан утас алга болсныг сая л анзаарав. Ад зэтгэрийн хамгаалалттай боллоо. Буг ирэх үед энэ утсаар татагдан өөр хүүхэд чинь ирж тусгаалan хамгаалах болно. Тэр буг эрен ирэхгүй боллоо алга болсон тэр үед утас алга болох болно. Тэгвэл шинийг хурдхан шиг авахыг бодоорой гэж баасан лам хэлснийг санав. Энэ бол нөгөө аимшигт мангас бүрэн арчигдсан харин түүнийг хамгаалж байсан охин ариун усгүй босноо хэлж буй дохой байлаа. Дамжин одоо хоёр сонголттой тулгарлаа. Нэгд баасан лам руу явж ариун усыг олж охиноо хооллож өөрийгөө муу ёрон хорлолоос салгах. Хоёрт готуу лам руу явж хар домын тусламжтайгаар хөгсрөлтийн эсрэг хүнсээ дахин сэргээж чөтгөрлөг замналаа үргэлжлүүлэх. Тэрээр хэсэг бодол хийсний эцэст би хүн биш чөтгөрлөг амтан болох уу? Эсвэл охиноо дагаж ариун усыг олох уу? Намжилт юу болсон бэлээ? Түүнийг готов хараасан шүү дээ. Химэн бодхойд готов ламын үйлчлүүлэгч намжил гишүүн сэхэнд хявдаж байгааг саналаа. Готвын хар дом эцсийн үрдэнд хүрэгдэггүй харин баасан лам ам оруулах хүчтэйг ухаарав. Дамжин босож хувцас өмсөхдөө баасан лам руу явхаар шийдлээ. Тэрээр охиныг цөвлөгчөд даатгаад би гадаад руу хурдхан явчихад ирнэ гэж хэлээд эмэлгийн хаалгаар гарав. Түүний биеийг бүрхсэн хайрстүүлд нь улам тодрон яг л чөтгөрийн хуйг мэт гэлэлцэж байв. 21-р хэсэг. Бие ба сүнс. Буур зочид буудлын рестораны ширээнд гэрлээ таксины жолоочтой сууж байхдаа түүний хөөрхөн царай намуухан яриаг сонсонгоо дотроо баасан ламын зүүдэн дэх чиний шин амьдралын бэлэг тэр гэрлээ биш энэ гэрлээ юм шүү гэсэн үгийг бодож байлаа. Гэвч түүний харц гэрлээгийн уруул дээр тогтоход хүн хонхор алга байгааг анзаараад маш их сэжиглэж эхлэв. Энэ гэрлээгийн аав нь хөгшрөлтийн эсрэг муу ёрын зам руу орсон баян хүн болох дамжин гэдгийг буур мэдсэн тул энэ нь готвын шин өрх байж болзошгүй гэж сэрдлээ. Тэрээр баасан ламын хэлсэн үгний цаад утга нь энэ гэрлээг аврах бус харин өөр хүүхдийнх нь асуудлыг шийдэх гүүр болох байсан гэдгийг ухаарав. Би таксины мөнгийг төлж чадахгүй. Надад мөнгө алга. Намайг уучлаарай. Та нар үнэндээ намайг архир шахаж согтоож эзэмдэх гэж байна. Гэж буур зориглон хэлээд гинэт бослоо. Тэр өөрийнх нь дотоод сүнс энэ хуурмаг биетээр үүсгэсэн архины хорлолоос бүрэн татгалзаж буйгаа илэрхийлсэн нь энэ байлаа. Гэрлээ түүнийг уурлаж надад таксины мөнгөө төл эс бүгээс би цагтаа дуудлаа хэмээн шахав. Яг тэр мөчөд бойрын нүдний өмнө готвын шаврын дүүсээр өдөрдөгцөн шарав доржийн ажлын ширээ тодрон харагдаж хурц үзүүртэй хаач барьсан буур хүзүүрээгээ чиглэсэн хаачаа гацаасан байдалтай зогсож байлаа. Энэ бол готвын хар домын сүүлчийн оролдлого аж. Буур өмнө нь шарав доржид та зүгээр үү гэж асуусан үгээ санаж өөрийн ухаан санааг хүчээр өдөрдөж буй готвын хараалаас татгалзахаар эрэс шийдэв. Буур цөхрөнгөө барж одоо цаашид муу юм хиймээргүй байна. Тэр бүхэл хараал эдсэн шөнийн клуб рүү ч очихой бай да. Сайн үйл хэлэхээр намайг юунд ч боол мэт зарж болно гэж амандаа бовтнов.
Түүний энэ үг нь Готвийн хараалын тарнын эсрэг зогсож буй сүнсний тунхаглал гэмээр. Гайхалтай нь түүний энэ үгийг хэлмэгц Готвийн хараалууд түүний биеэс салж шарав доржийн бие рүү буцаж байгааг мэдэрлээ. Готов ламд сайн үйл хийлгэхээр санал тавьснаар буур хар домын хүчнээс бүрэн чөлөөлөгдсөн юм. Түүнийг аварсан хувраг Баасан лам хүн алаасай гэж авраагүй гэдгийг ч тэрээр ухаарч байв. Буур гүнзгий амьсгал авч тайвширсан байртай гэрлээ таксины жолооч руу эргэн хараад "Би таны таксины мөнгийг төлж чадахгүй. Надад мөнгө алга. Гэхдээ би танд тусалж чадна. Таны өртөө болох заяаг нээхэд туслах болно" гэж хэлэв. Гэрлээ уурлаж байснаа энэ үгийг сонсоод үнэхээр их гайхсан байртай ширтэв. Тэрээр шинжлэх ухаанаар нотлогдсон өргөдөлтэй гисэн онцтойгоо эвлэрч чадахгүй явсан билээ. Буур ширээн дээрх нэрийн хуудас руу дохиод "Таны аав дамжин таныг өртөө болох нууцыг мэддэг. Гэхдээ тэр муу ёрын үйлээр хөгшрөлтийг хойшлуулдаг. Тэр үйл нь хүнстэй холбоотой. Тэр бол дутуу төрсөн хүүхдийн биеийг зоог болгодог. Өртөө болох нууц бол үүнээс хойш эддэг зүйлээ цээрлэх тун. Баруун шанааны доор харандагаар зурсан мэт горволжин цэцэг шиг горволсон цэгэн мингтэй охин хүүхэд харагдаж байна" гэж нэгэн хувраг таны аавд хэлсэн байдаг. Та өртөө болохын тулд аавыгаа тэр хорлолоос салгах ёстой. Ийм байгаа нь таны цээрлэл гэж хэлэв. Гэрлээ аав дамжингийнхэн нууц амьдрал хөгшрөлтөөс зайлсхийдэг чөтгөрлөг аргаар олдог хүнстэй холбоотойг сонсоод чочирдов. Тэрээр аавыгаа энэ аимшигт зоогийг улирал тутам захиалан хүртдэг байсныг мэдээд энэ нь түүний өргөдөлтэй холбоотой байж болохыг ухаарав. Хүний ёсноос гажууд үүлийн өрн охинд үр заяахгүй байх зовлон өгч байсныг гэрлээ сая л ойлгох шиг боллоо. Хэрэв би өртөө болохыг хүсвэл аавыгаа тэр хорлолоос салгах ёстой. Энэ бол миний иддэг зүйлээ цээрлэх явдал байх нь гэж гэрлээ өөртөө хэлэв. Тэрээр буурт итгэж эхэлсэн бөгөөд аавынхаа нууц амьдрал мөн өөрийнхөө өргөдлийн нууцыг дэлгэсэн энэ залууд талархаж түүний таксины мөнгийг нэхэлгүй уушлалгүйгаад "Би аав руугаа явж түүнийг авръя. Баярлалаа буураа" гэж хэлээд зочид буудлын үдээр алхлаа. Буур ширээнд ганцаар үлдэхдээ Готвийн хар домоос бүрэн салж сүнсний авралыг хүртсэндээ талархаж байв. Тэрээр одоо хоёр зорилготой үлдэв. Наминг олж охинтойгоо уулзах, Баасан ламыг олж дамжингийн хорлолыг арилгахад туслах зэрэг ажээ. Готов лам өөрийн номын өрөөндөө алтраг хэмээх аимшигт судрыг дуустал уншиж шарав доржид хийсэн хар домоо чангаруулж байлаа. Энэ судар бол өхлөөс мултарсан этгээдийг ажил амьдрал нь бүтэлгүйтэн эцэстээ амиа хорлоход хүргэдэг аюулт зэвсэг юм. Шарав дорж эмэлгээс гарангуутаа ажлын ширээн дээрээ ухаан алтан унснаа нь энэ домын нөлөө аж. Готов лам Баасан ламыг өрсөлдөгчөө гэж үзэн түүний эсрэг алтаргийн хүчийг шарав доржид чиглүүлж Баасан ламыг ялах гэж хичээсээр Баасан лам модонд өлгцөн гэрлээг аварсныхаа дараа Готвийн хар домын хүчийг мэдэрч гүн бясалгалд оржээ. Тэрээр Готвийн хар домоос өөрийгөө хамгаалах, мөн шарав доржийг аврахын тулд хоёр дахь тойргийн 20 бөгөөдийг дундаж амьдралтай хүмүүний төрөл олох нөхцлөөр хамгаалагчаараа дууджээ. Баасан ламын тарны хүчээр эдгээр бөгөөд шарав доржийн бие дээрх сүнсэддэг бөгийг хөөхөөр илгээгдэв. Энд бол Готвийн хар домын эсрэг зогсох цагаан домын хүч. Үүнээс өмнө буур шарав доржийг хөнөөх тушаалаас татгалзаж Готвийн хар домоос бүрэн гарсан нь Готвийн төлөвлөгөө гэвдсэн юм. Буур Готовт "Одоо цаашид муу юм дахин хиймээргүй байна" гэж хэлснээр Готвийн шарав доржийг хөнөөх гэсэн хараал урвуугаар эргэв. Буурын сүнсний тасархай хэсгүүд шарав доржийн бие рүү буцаж орсон нь шарав доржийг бүрэн өвхөөс сэргийлж Готвийн хар домын хүчийг бууруулж байлаа. Яг энэ мөчүүд шарав дорж ажлын ширээн дээрээ ухаангүй хэвтэж байх үед түүний дотор буурын сүнсний тасархай болон Баасан ламын илгээсэн 20 бог Готвийн үлдээсэн сүнсэддэг богтай тулалдаж байв. Энэ бол нүдэнд үл үзэгдэх хар домын эсрэг цагаан домын сүнсний тулаан.
Готов лам шарав доржийг амиа хорлох үйлдэлд хүргэх гэж шарав доржийн сүнсний үлдэгдлийг эдхийг бугуудад тушааж байсан. 22 дугаар хэсэг. Хар домын төгсгөл ба сүнсний тулаан. Бөөр гэрлээ таксины жолоочтой сальж номингийн охиныг нэг удаа харсан цэцэрлэг рүүгээ эргэн очлоо. Тэрээр эцэг хүний хайраар тэндээ хүлээж байв. Бөөр номингийн нууц тэмдэглэлийг уншсан бөгөөд номингийн дүүгийн өвчин болон охиныхоо төлөө биеэ үнэлж байсан золиослыг ойлгож номинд уурлах биш харин ч өрөвдөж хайрлах сэтгэл төрж байлаа. Тэрээр номингийн "Бөөр чи охиноо хамт өсгөлддөг болоосай" гэсэн үгийг санан "Би охиноосоо холдож чадахгүй" гэж шийдэн номинг хүлээв. Яг тэр мөчөд цэцэрлэгийн үүдээр номин охиноо дагуулад гарч ирэв. Охин гуйн ирж Бөөрийн дэргэд зогсоод "Та аав шиг минь харагдаад байна" гэж шивнэв. Энэ үед номин Бөөрийг таньж сандарсан бололтой "Аливаа охин минь наашир, энэ бол хамаагүй хүн, хурдл" гэж гараас нь татан такси барихаар яарчээ. Охин явж удах зуурай Бөөрлөө эргэж хараад "Ааваа, дараа ирээрээ" гэж чимээгүйхэн амандаа бовтнох шиг санагджээ. Бөөр зог тосон охины араас харахад түүний хөмсөг бор нүд тэр чигтээ Бөөрийг хуулсан мэт аж. Бөөр өөрийнхөө сүнсийг хувааж шарав доржийг аврагтан сайн уйл болж охинтойгоо эргэн уулзах огцоог нээгж өгсөн юм. Бөөр өөрийнх нь аврал болох номингийн охиныг харж аав эцэг хүнийхээ үүргийг ухаарав. 23 дугаар хэсэг. Уулын бэлдэх хариуцгал ба эцэг хүний зун. Номин хурдтай машин барин цэцгээгийн ээжийн өвөлжөө рүү давхлаа. Өмнөх хэсэгт модонд үлгэгдсэн байсан гэрлээ түүнийг цагаанаа гэж дуудаж нууц хүслийг нь Бөөр охинтойгоо хамт өсгөлддөг болоосай. Илчилснээс хойш номингийн сэтгэл тайван байдлыг алдсан байв. Тэрээр намжил гишүүнээс сэхэнд бодолтой доллар болон байрны гэрчилгээг авч амьдралаа шинээр эхлүүлэхээр шийдсэн ч уулын бэлд учирсан энэ эгэл бус гэрлээ түүний бүх нууц өнгөрснийг мэдэж байгаа мэт санагдсан нь айдас төрүүлжээ. Би хэний ч нууцыг дэлгээгүй. Би хэнийг ч алах гэж оролдоогүй. Би зөвхөн охиндоо сайхан амьдрал өгөхийг хүссэн хэмээн номин дотроо бовтнон хурдаа нэмэв. Тэрээр гэрлээгээр дамжуулан Бөөр өөрийг нь олж мэдэхээ гэхээс айсан ажгуу. Учир нь номин Бөөрт хатуу сэтгэл гаргаж өөрийгөө бузарлагдсан хэмээн үдэж түүнээс зугтсан нь энэ. Цэцгээгийн ээжийн өвөлжөөний хашаанд хар машинаа оруулан зогсоогоод номин охиноо тэрвэрч буун агаарт гүнзгий амьсгалав. Уулын цэнгэг агаар түүний толгойд үүссэн бодлаан айдас өнгөрсний гунгийг хэсэг зуурч болов арилгах шиг санагдлаа. Яг энэ үед номингийн араас гэрлээ уулын бэлээс гүйн ирлээ. Түүний бие баасан ламын ариутгалын дараа эрч хүчээр дүүрэн нүрний арьс нь аншнаас сэргэж нүднийх нь гэрэл бөөрч тодорсон аж. "Цагаана цухтаад яах юм бэ? Би чамайг хорлох гэсэнгүү. Би ч бас нэг үе хүн алах гэж зориг тавин өөрийнхөө махан биеийг аврах гэж явсан. Одоо би уучлалыг олсон. Баасан лам намайг энэ хяналтгүй үйлдэлээс аварсан" гэж гэрлээ уянгалаг хоолоогоор хэлв. Номин айсандаа охиноо чанга тэрвэрч "Хоолт надад битгий хойрт, би чамайг цагдаад өгнө" гэж хашгирав. Гэрлээ нэмсгэлээд "Чи намайг цагдаад өгч яах юм бэ? Би чамайг айлах гэсэнгүү. Би чамд туслах гэсэн" гэлээ. "Би чамд Бөөрийг олох, мөн охинтойгоо нэгдэх нууцыг чинь хэлж өгье. Энэ бол чиний сэтгэлийн гүнд байгаа цорын ганц хүсэл" хэмээн нэмж хэлв. Номингийн биеийн бүх хүч суларч сэтгэлийг нь хамгаалалтын хан нурах шиг болов. Гэрлээ түүний хажуу цөхрөн сууж "Намайг уучлаарай. Би чамтай нэг нутаг оргих ахын хүүхэд. Би чамайг мэднэ. Чи Бөөрийг өөрөөсөө холдуулахын тулд хатуу сэтгэл гаргасан.
Гэвч буур охиноо харсан. Тэр чамайг олох болно. Харин тэрний өмнө чи өөрийгөө нүгэл зовлонгоос ариусгах ёстой гэж хэлв. Гэрлээ энэ эзгүй өвлжөө бол цэцгээгийн ээжийн сүнсийн хамгаалалт байдаг ариун газар гэдгийг номинд тайлбарллаа. Цэцгээгийн ээж намайг аварсан шиг чамайгч бас аварна. Эндээсээ битгий зүхтаа. Хүүтийн жавар орж ирэхээс өмнө чи ариусаж буур охин хоёртойгоо нэгдэх хэрэгтэй гэж гэрлээ хэлв. Буур цэцэрлэгийн хажууд намин хүлээсээр сэтгэлдээ охинтойгоо уулзсан мөчөө эргцүүлж байлаа. Та аав шиг минь харагдаж байна гэсэн охины үг буурийн бүх зовлон амьдралын утгыг сэргээсэн юм. Тэрээр одоо хоёр зорилготой үлдэв. Нэгд намин болон охинтойгоо нэгдэх, хоёрт баасан ламыг олж дамжингийн хорлолыг арилгахад туслах ёстой гэсэн бат үнэмшил төрсөн аж. Буур цэцэрлэгийн хажууд байх буудал руу явж намингийн байх магадлалтай газрыг сураглаж байв. Энэ үед түүний утас чангаар дуурахад цаанаас шарав доржийн туслах. Даргын би муудаад ажлын ширээн дээр ухаалтчлаа. Танд тэр муу ёрын хажиг өгсөн юм шиг байна. Хурдан буцааж авчираад даргаыг авраач гэж тусламж гуйв. Буур цочирдон хайчийг готвын хар дамын хүчийг сааруулах зэвсэг байсан гэдгийг ухаарав. Тэрээр шарав доржийг аврахын тулд готв лам руу буцах хэрэгтэй боллоо. Готв лам өөрийн номын өрөөндөө алтлаг судрыг уншсаар шарав доржийн сүнсийг бүрэн хөнөөх гэж хичээж байв. Түүний хар дамын хүч шарав доржийн бие доторх сүнсний бугийг идэж шарав доржийг амиа хорлох байдалд хүрэхээр эрчимжиж байв. Баасан лам шарав доржийг аврахын тулд хоёр дахь тайргийн 20 богуудыг илгээсэн ч готвын хар дамын хүч хэтэрхий их байсан тул тэд тулалтаанд сул дорой байв. Тэрээр бясалгалтаа гүнзгийрч 2 дахь тайргийн богуудаас 3 дахь тайргийн богуудыг дуудах авралын тарныг уншиж эхлэв. Энэ нь готвын хар дамын хүчийг эцсийн удаа устгах цорын ганц арга ажгүй. Баасан лам өөрийн нөмөрсөн нэмгэн орхимжоо дээш өргөн агаарт цацлаа. Орхимж агаарт дэгдэн 2 дахь тойргийн 20 бугийн дунд хурч очоод цагаан магтаал болон дарихийн тарны хүчээр тэднийг хүчрхэгжүүлв. Та нар шарав доржийг аварч хүний төрлийг ол гэж баасан лам дотроо шивнэв. Дамжин эмэлгээс гарч ариун үсийг олохоор баасан ламыг хайж явлаа. Түүний биеийн дээрх хайртуулд улам бүр зузаарч чөтгөрийн хуйг мэт гэлалдсан хэвээр байв. Тэрээр баасан ламыг олж чадвал охин нь ариусаж өөрөө ч хүний төрлийн урууг авах замналаас гарч чадна гэдэгт итгэж байлаа. Дамжин баасан ламыг хайж явахдаа таксины жолооч гэрлээтэй түүний охин тааралдав. Гэрлээ аавыгаа хайж иддэг зүйлээ цэрлэх буюу хорлолыг нь устгах арга замыг эрэлхийлж явсан юм. Гэрлээ аавыгаа харангуйтаа "Аава, таны бие дээр юу болоод байна? Та тэр аимшигт хорлолыг нь зогсоох хэрэгтэй. Таны хийж буй зүйл бол хүнээс гажууд" гэж хашгирав. Дамжин охиноо таньсан ч бие дээр хайртуулд түүний доторх чөтгөрлөг хүч түүнийг уурлуулж "Чи намайг аварч байна уу эсвэл хорлож байна уу? Би хөгшөрч өгөхийг хүсэхгүй байна" гэж чангаар хариулав. Энэ хооронд буур шарав доржийг аврахын тулд готв лам руу буцах хэрэгтэй боллоо. Түүний сүнсний аврал нь шарав доржийг аврах үйлдэл дээр тогтож байлаа. 24 дугаар хэсэг. Хар дамын суурил ба эцсийн сонголтууд. Буур шарав доржийн туслахаас ирсэн тусламжийн дуудлагын дараа готвын үүдээр эргэн орж ирлээ. Түүний биеэс готвын хар дам бүрэн салж усан доторх цогцоос эргэн ирсэн буурийн бүтэн сүнс сэргсэн байлаа. Готв лам номын өрөөндөө алтрах судрыг дүнгнүүлэн уншиж байхдаа буурийг харангуйтаа "Чи энэ мөр шарав доржийг аврах гэж байна уу? Чи миний мөнгөний буугуудыг хөөж байна. Чиний суурил ирлээ" гэж цөхрөнгөө барсан аясаар хашгирав. Готвын нүд улаан, амьсгалан турагсан, тэрээр өөрийн бүх хүчийг шарав доржийг хөнөөхөд чиглүүлв.
Готвын өмнө шарав доржин шавран дурс хэвтэж дээрээс нь сүнсний үлдэгдлийг идэх гэсэн хар бөгөөд овоорч харагдана. Энэ бол готвын сүнс иддэг бүгийн тусламжтайгаар шарав доржийг амиа хорлох байдалд хүрэх гэсэн эцсийн оролдлого. Гэвч шарав доржийн дотор баасан ламын элгээсэн 2 дахь тойргийн 20 бог болон бойрын буцааж орсон Готов лам чи юм уу буур? Чи миний мөнгөний буугуудыг хөөж байна. Би чамайг алтаргийн номоор ялж цөөрүүлнэ гэж хашгиран баасан ламтай тулалдаж байсан шигээ дайрав. Гэсэн ч цаг алдахыг хүсээгүй буур готвыг орхин шарав доржийг аврахаар ажлын байр руу нярав. Тэрээр шарав доржийн сэргсэн сүнсийг баасан ламд даатгах хэрэгтэй билээ. Буур явахдаа шарав доржийн ажлын ширээн дээрх хурц өдөртэй хайчийг хамт авч одов. Энэ хайч бол готвын хараалаас хамгаалах хамгаалалт байсан бөгөөд одоо буурт өөрийгөө хамгаалах зэвсэг болон үлдэв. Энэ хооронд дамжин охинтойгоо таарсан бөгөөд гэрлээ аав нь өөдөөс нь муухай орилгоод аавыгаа аврах цорын ганц арга нь баасан ламын ариун ус гэдгийг ухаарчээ. Гэвч дамжин баасан ламын тарин наршааныг үзэн ядаж байв. Гэрлээ аавыгаа аврахын тулд өөрийнхөө өргөөдлийн зовлон болон аавынхаа муу уйл хоёр хэрхэн холбогддог тухай тайлбарлав. Тэрээр "Аава, таныг аварч болох юм. Таны экваторт байгаа охин танаас өөрөөс ч нь үүссэн хорлолыг иддэг. Түүнд ариун ус хэрэгтэй. Энэ бол таныг аврах цорын ганц арга" гэж гуйв. Дамжин охиноо гамшигт хорлолыг ариутгагч болох үүргийг мэдэрч түүнд ариун усыг өгөх нь өөрийнхөө хүний төрлийн урууг авах замналаас гарах цорын ганц арга гэдгийг ухаарав. Дамжингийн зүрхэнд аав, эцэг хүний хайр болон хөшөрхөөс айх айдас хоёр ширүүн тололдож байлаа. Эцсийн мөчөд дамжин баасан ламыг олж охиндоо туслахаар шийджээ. Энэ хооронд номин баасан ламын аварсан гэрлээтэй цэцгээгийн ээжийн өвөлжөөнд дахин уулзаж байлаа. Гэрлээ номинд ариун усын нууцыг дэлгэв. Гэрлээ номинд хандан "Цагаанаа, ариун ус бол зөвхөн баасан ламын аршаан биш. Энэ бол чиний уучлал. Өөрийгөө бузарлагдсан гэж үзэн буйраас зугтаснаа уучлах. Зөвхөн тэгж байж л чи буйр болон охинтойгоо нэгдэж чадна" гэж хэлэв. Номингийн биеийн бүх хүч суларч сэтгэлийг нь хамгаалалтын хан нурах шиг болов. Тэрээр өөрийнхөө сэтгэлийн гүнд байгаа "Буйр чи охиноо хамт төсгөлцдөг болоосаа" гэсэн хүслийг биелүүлэхийн тулд өөрийгөө уучлах сонголттой тулгарлаа. Номингийн нулимс урсаж тэрээр өөрийнхөө бүх нүгэл зовлонгоо сариуслаа. Тэрээр буйр болон охинтойгоо нийлж халуун ам бүлээрээ амьдрах далдын зүн совин хүсэл нь ориглон байв. Шарав дорж баасан ламын элгээсэн 20 бүгийн тусламжтайгаар сүнсээ сэргээж ухаан орлоо. Тэрээр баасан ламын сайн үлийн очоор аврагдсан юм. Буйр готвын хар домоос бүрэн салж сайн үйл хийх зам руу орлоо. Тэрээр шарав доржийг баасан ламд даатгаж номин голох ажилдаа шамдав. Дамжин охиноосоо ариун усыг олох тушаалыг авч хүний төрлийн урууг авах замналаас гарах сонголттой тулгарах шиг далдын зүн совингийн мэдрэмж авчээ. Төгсгөлийн 25 дугаар хэсэг. Төгсгөл ба хувь заяаны гогцоо. 1. Готвын галзуурал ба хар домын ургуу эргэлт.
Готовлан буурын үйлдэлээр алтраг судрын хүч тасарч шарав дорж аврагдасныг мэдэнгүүтээ үнэхээр галзуурчээ. Түүний бүх хүч чадал, орлого, нэр хүндэн, мөнгө, шунлаар тэтгэгдсэн хар домын хүч дээр тогтож байсан бөгөөд одоо тэр суурин норс юм. Готов намын өрөөнөөс хашгиран гарч буурын араас дайрав. Түүнийг дагах мөнгөний бөгөөд аль хэдийн орхин одож тэр одоо ганцаар үлдсэн байлаа. Харин түүний биед алтраг судрын хар хүч эргэн шингэж Готвыг сүнсэддэг мангасын дүр төрх рүү хувиргаж байв. Готов буурыг олж "Чи миний бүх зүйлийг сүйтгэлээ. Миний мөнгөний эзэнг намжил гишүүнийг өхөөлж миний мөнгөний бөгөөдийг хөөлөө. Одоо би чамайг тэр мө баасан чинь ч хамтд нь өөрийн гараар устгана" гэж цөхрөнгөө барсан аясаар хашгиран уруулаа салгаж нийлүүлэн хорхотой шүтээ тачхантал дугарган хонх дамраа жингэнүүлэн дайрав. Тэрээр баасан ламтай тулалдаж байсан шигээ өөрийн бүх муу ёрын эрдмийг ашиглан буурыг ялахыг хичээв. Гэвч буйр шарав доржийг аварч сайн үйл хийснээр түүний биеийн сүнсний хүч сэргэж готов ламтай энэ тэнцүү тулалдах чадвартай болсон байлаа. Буйр готовтой тулалдахын оронд шарав доржийн арлын ширээнээс авсан хурц үзүүртэй хаачийг дээш өргөн Готвын уншиж байсан алтраг судрын үлдэгдэл рүү шидэв. Энэ хаач бол Готвын хараалаас хамгаалах хамгаалалт байсан бөгөөд одоо буйрт өөрийгөө хамгаалах зэвсэг болон үлдэв. Хаач судрыг урж хаяхад Готвын биеэс хар утаа гарч тэрээр өөрийнхөө хийсэн бүх нүгэл хараалж атах давтагдан газар унав. Готвын сүнс өөрийнхөө бүтээсэн хорлол давтагдан энэ ертөнцөөс үүр додов. Түүний бие буруу хөл дээр өглөө боссон хүм мэд таршлан үхсэн нь хар домын урвуу эргэлт байлаа. Шарав дорж баасан ламын авралын ачаар бүрэн сэргэж Готвын хар домын нөлөөнөөс бүрмөсөн ангиж ирлээ. Тэрээр баасан ламд талархал илэрхийлж сайн үйл хийхээр амласнаар түүний авралын бөгөөд хүний төрлийг олов. 2. Дамжингийн гэмшил, гэрлээгийн уушлал ба үртэй болох заяа. Дамжин баасан ламыг олж ховрог нүүрлүүн нулимснаар хайрт үлдээ ариутгаж хүний төрлийн урууг авах замналаас гарсан билээ. Дамжин бүх муу үйлдэлдээ гэмшиж уйлан баасан ламд талархав. Баасан лам дамжинд хандан "Ариун ус бол чиний насан туршийн уушлал. Одоо чи энэ ариун усыг авч охиндоо хүргэж өг. Тэр бол чиний охин хооллох цорын ганц зүйл" гэж хэлээд гартаа байсан аршааны савыг дамжинд өглөө. Энэ нь зөвхөн аршаан биш, дамжингийн гэмшил, уушлал хоёрын илэрхийлэл байлаа. Дамжин аршааны савыг авч яаран эмнэлэг рүү охиноо зорлоо. Түүнийг явж байх замд таксины жолооч гэрлээ дамжингийн охин. Түүнийг тосон уулзаж "Аава, таны би хэвэн болж байна. Та цээрлэлээ хийж чадлаа" гэж хашгирав. Гэрлээ аавыгаа уучлж түүнийг тэврэхэд түүний өргөөдлийн зовлон арилж үртэй болох зяан нэгдэв. Гэрлээ иддэг зүйлээ цээрлэх буюу аавынхаа муу уйлын үрийг цэвэрлснээр өөрийнх нь ариун заяа сэргсэн юм. Дамжин эмнэлэгт буцаж ирээд баасан ламын ариун усыг инкваторт байсан охиндоо өглөө. Охин аршааныг уумагц инкватороос гарч дамжинг анх удаа "Ааваа" гэж дуудав. Охин ариун усыг ууснаар гамшигт хорлолыг ариутгагч байх үүргээ дуусгаж энгийн хүүхэд болсон юм. Дамжин охинтойгоо хамт шинэ амьдралыг эхлүүлэхээр шийдэв. Тэрээр өөрийн бүх муу үеийн сүлжээг тасалж хүний ёсонд эргэн ирлээ. 3. Номингийн уушлал ба эцсийн нэгдэл. Номин буюу цагаанаа баасан ламын аварсан гэрлээтэй цэцгийн ээжийн өвөлжөөнд дахин уулзснаар өөрийгөө уушлах сонголтыг хийсэн юм. Гэрлээ номинд хандан "Ариун ус бол зөвхөн баасан ламын аршаан биш. Энэ бол чиний уучлал. Өөрийгөө бузарлагдсан гэж үзэн буйраас цогтсноо уучлах. Зөвхөн тэгж байж л чи буйр болон охинтойгоо нэгдэж чадна" гэж хэлв. Номингийн нулимс урсаж тэрээр өөрийнхөө бүх нүгэл зовлонгоос хариуллаа. Тэрээр охинтойгоо хамт буйрыг хүлээж байлаа.
Яг тэр мөчөд Буйр тэднийг олж цэцгээгийн ээжийн өвөлжөөнд ирлээ. Буйр намин хоёр бие биеэ харангуйтаа бүх гомдол зовлон нууцаа уучлан чанга тэврэлдэв. Намин Буйраа би чамайг хатуу сэтгэл гаргаж орхисон. Намайг уучлаарай. Би охинтойгоо хамт чамтай нэгдэхийг хүсэж байна гэж уйлан хэлв. Буйр намин тэврэн би ч гэсэн чамайг буруугаар ойлгосон. Би чамайг хайрлаж байна. Бид охинтойгоо хамт шинэ амьдралыг эхлүүлье гэж хариулав. Намингийн охин гуйн ирж Буйрын хөлд наалдан аава гэж дуудав. Буйр охиноо тэвэрч аав эцэг хүнийхээ хайрыг бүрэн мэдэрлээ. Түүний сүнсний тасархай хэсгүүд эргэн нээлж Буйр бүрэн төгс хүн болсон юм. 4. Төгсгөлэн цэвэрлэгээ ба хувь заяаныг огцоо. Буйр намин охин 3 цэцгээгийн ээжийн өвөлжөөнөөс хот руу буцаж ирээд намингийн намжил гишүүнээс авсан байрны гэрчилгээг ашиглан шинэ амьдралыг эхлүүлв. Намжил гишүүн хэдийгээр муу уйлын сүлжээнд орсон ч наминд хайрын сүүлчийн бэлгийг үлдээсэн нь түүний сүнсний аврал болсон юм. Буйр өөрийн хуучин машин засварын ажилдаа эргэн орж аав эцэг хүнийхээ үүргийг гүйцэтгэв. Тэрээр сайн уйл хийж баасан ламтай хамтран шарав доржийг аварсан. Намин өөрийн уучлалыг олж охин болон Буйртайгаа хамт жинхэнэ гэр бүлийг бий болгов. Гэрлээ модонд өлгөгдсөн. Намин Буйр нарыг нэгтгэн ариун уйл хийснээр авралын гүүр болж өөрөө ч муу ёрын зүйлсээс бүрэн ангижирч шинэ төрлийг олов. Гэрлээ таксины жолооч. Аав дамжинг нь уучлж иддэг зүйлээ цэвэрлснээр түүний уйлдлын зовлон арилж удахгүй үртэй болох заяанд нээгдэв. Шүн дундын бүжиг дууслаа. Энэ бол нүгэл, шунал, зовлонгоор дүүрсэн дөрүүдийн уучлал, гэмшил, авралын төгсгөл байлаа. Хэн нэгэн нүгэл дунсан ч хайр, уучлал гэмшлэр дамжуулан аврагдах боломжтой гэдгийг харуулсан хувь заяаныг огцоо ийхүү шийдэгдэв. Цэцгээ болор хоёр ч мөн гэрлээ Буйр нарын нөлөөгөөр баасан ламын авралд багтаж гэр бүлээ сэргээв. Зовлон нүглийн үр дагавар нь гэмшил авралын үр дагавартай нэгдэж бүх дөрүүд өөртийн хувь заяаныг огцоог шийдвэрлсэн юм. За ингээд та бүхэнд зохиолч Сэрчингийн үүр цайхын Шүн дундын бүжиг хэмээх сүнслэг зохиолыг уншиж хүргэлээ. Ингээд зохиолтойгоо хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн маань сувгаа дэмжиж, subscribe дарж, бичлэгүүд дээр маань лайк дарж, комент бичиж сэтгэлдээ үлдээгээрэй. Ингээд дараагийн олон сонирхолтой бүтэн зохиолуудаар уулзтлаа. Түр баяртай.